За, what's up? Энэ удаагийн бичлэгээр би үзэгчтэйгээ нэглэсэн байгаа. Тэгээд иймэрхүү золтой. Тэгээд бичлэгэнд орцгоё. За, зөвхөн гар буугаар үзнэ. Тэгээд лайк саб дараад үзчихээрэй. Баярлаа. Тэгээд тэр үзэгчийнх нь нэг найз нь бас орж харна гээд бас хажуу тал шүүхээр бас орсон байгаа. За, тэгээд бас энэ дүр мөмөө бас яриад шиг байна. Цааш хойш өөрсдөө үзчихгүй те. Нөө урдаас гараад ирлээ шүү дээ. Бүл ороод. Баа чи ёо. Яасан бэ? Энэ чи юу гэдэг хэсэг юм блэ? Venom билүү? Venom билүү юу лээ? Тийм. Venom билүү? Урдаас гараад ирсэн. Бүл бүлүүлчих юм аа гэж бас. Warm up-ыг гадалчихгүй дээ бас. Нэг үлдсэн. Одоо шууд катлагдаад орох байх дээр. За, эхний раунд эхэлсэн. Deagle, за, P300 дээр Флаш нийт аваад флаш идсэн, нэг харагдсан. Ардаас нийт явуулаа, нийтэнд явсан байхаа. Харагдсан. Энэс гайгүй тоглождог юм билээ бас. Тэр хөлдөөл биедээ л унаж байгаа юм даа. Энэ болсон. Дараагийн раунд. Буугаар нь тоглоол явна даа. Тэгээд дүрмөө дээр тайлбарлаж явах шиг байна. Цайрах уу? Цайрахгүй юм шидэд дандаа. Ардаас нийт явсан хаусаас нэг харагдсан. Юу вэ? Би буурчгүй болтоо. Хутгалах гээд дайраад байна. Хутгалахад үтсэн. Онсонгүй. Аа бүлүүлсэн. Зайлцлүүрээ ёо. Арайч дээ. Дараагийн раунд эхэлсэн. 1-1 болсон байна. Нэг л аваад гарна даа. Дутгаа гайхалаад байгаа юм яадаг. Ямар ч флаш хийгээд орсон. Нийтээ ардаас нь шийдсэн. Ээ долирцсон. Нэг л авсан. Тэгэл харагдахгүй байх юм. Passage руу орно гэж байхгүй. Тийм дүрэм байхгүй. Хайж тэр нэг харагдаж байна. Би бас юм явуулаад байгаа маа. Нэг нэгзээ гой гой. За, 2-1 болж шүү. Эхлэл бас гайгүй шүү. Дараагийн раунд. За, болж дийг л аваад ардаас нет явуулна шүү. Нааш молотов явуулаад Ани харагдсан би юу ч юу. Наашаас юм явуулаад байна гэж тас. Алмаар байна. Алмаар байна. За, болол. Дээш нэг харсан байхгүй. Буцаа нүд рүү орсон юм шиг. Тэгээ гараад ирж байна. Унадгүй маа идэх тий унцаа. Хасах 50. Тэгээд үзнэ. Дараагийн раунд 2-2 болсон одоо. Бритас аваа гарсан. Бритасаас бас алддаг л байлаа да цагтаас. Флаш явуулсан. Одоо шууд нийт хаусаас шууд нийт явуулаад дайраад орох байх. Аа, харагдсан. Онсоор л байна. Ээ, онцсон. Энэс Бритас авсан юм шиг байна. Гоё доо болж ин 2 3. Ranger цолтой хүмүүс эвгүй дээ. За, шууд Беретасаа аваа гараа гүйнэ. Дөрмийн дагуу flash явуулна. Flash явуулсныхаа дараа нэт шууд шиднэ. Ээ, гараад ирсэн. Нээч тэгэхээр оруулбал гараад ирэх юм аа. За. За, нэг раунд өгс. Дараагийн раунд 3-3 болсон байгаа. Эвгүй шүү бас. Би ч хөөхөө gold цолтой шүү дээ. Би нэг ч аваагүй. Тэгээ отоо болох шиг байна. Э, тэр байна. Онсонгүй. Тэр шатны ар зогсож бас. Тархир онон гэж цэцэн мадчихад. Хайч ч юм энийг онолчлаа. Ээ, гоо гоо ёо. Ямар аймар тэрхэж ба. Шатны ард байсан байна. За, шууд шистэгээс тоглолт эхэлж байна. Беретасаа нэг flash аваад орсон. Flash дүрмийн дагуу шиднэ. Энэ flash их гоё байгаад байгаа юм аа. Энэ flash ер нь цайрдаг, цайрах магадлал ер нь их байд юм билээ. Тэр шатан дээр энэ дээр өстө эвгүй юм болсон ёо. Хасахтаа л түр гүүгээ гараад ирж байгаа байхгүй арай арай. 4-4 болсон дараагийн раунд. Дараагийн раунд дээр шууд peace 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 гэдэг юм уу, юу гэж уншиж юм бол тэр мэдэхгүй шууд аваад гарна. Дөрмийн дагуу flash нийт аваад гарна. За, flash хийнэ. Flash хийсэн дараа нь нийт шууд авах явуулсан. Үсрээс юу нэг хайрцагт дээр гараад харсан даа нь бол тэгээд байхгүй. Нэг онолцсон. Дахиад хайрцаг дээр гараа үсрээ гарсан. Тэгээс байсангүй. Огцсон. Онохгүй байгаамаа гэж. Баригдсан. Тагтаа үж юм уу? За, 5-4. Нэг илүү гэж яхаас болчлаа. За, одоо шууд PC хаяад Deagle авахар болсон. Дөрөв хогоо дөрвөлэг нь аваад Deagle аваад бариа. Flash. Молотов явуулсан, ардаас дараа нийт явуулсан. Онохгүй маа. Ээ, гоё дэлгэцсэн. Ганц дэлгэцэн шүү дээ. Гоё гоё. Тэгээ дараагийн раунд 6-4 болсон байгаа. Deagle авсан. Deagle-ийн skin чи хэдэн gold skin блэ? Ерөөс epic skin 7 8 gold-ны skin блэ гэж. Мэдэхгүй. За, дөрвөн дугаар flash хийгээд нийтлээд байдгүй. Өө, нэг flash явуулж. Тус ер нь юуд орчих юм аа. За, нэг smoke хийсэн. Дээр харагдсан данч би онохгүй байгаа. Йоо, молотов хийчлээ. Тэр хий будаалгаа. Хий будаалгаа. Аз дараад онох юм байд онох үе байд юм аас. Хий дараалгаа. Тэгээ дээшээ гараад ямар ч оц чигээ суудсан байгаа. Наа ч аль хэдийн нэг сайт руу орцсон байгаа хүү. Цааш хараад юм яаж чад. Доороос гараад ирэх үү дээ. Доороос гараад ирсэн ээ. За за. Дараагийн раунд 6-5 болцсон байт юм аа гэж. За, Беретас авал гараа да. Беретас их онох Flash нийт хоёр л их авах тохиолдол байд юм аас. Flash нийт хоёр л авна. Хавьяас нэг smoke чинь. Flash явуулсан. Цайсан зудж байгаа. Байдгүй. Байдгүй. Өө, нэг бид байна. Нэг flash явуулж байна. Ээ, алаач ээ, онооч ээ. Нод орчлоо биш ээ. Йоо, яг нэг үлдсэн. Ээ, болцоо. Хасхны 6 шигш. Хоёр биедээ нэг үлдсэн байна. За, дараагийн раунд 6 6 тэнцчихлээ. Одоо ер нь бол хэцүүдэд эхэллээ. Үгүй, хаалгаар буудсан нааж нэ. Тэр нааш ирж байгаа гэсэн. За, deagle он. Deagle нэг тарих хэрэгтэй дээ. Нэг харагдсан. Цоп. Гоё. Гоё байлаа, гоё харагдлаа. За, дараагийн раунд 6 6 болсон. За, сүүлийн раунд гэс тэр дуусгач. 7 6. За, шууд нэг юм. Нэг харагдсан. Наа нэг онцлоо. Хайрц сүрхий буудаад бас байдгүй. Нэг гарч ирсэн. Яа, P350. P350 нэг л тархитлаа шүү дээ. За, 7 7. Яа, хэцүүдлээ шүү. Яа, сүүлийн раунд. Peace, peace, peace. Peace гэдэг гарлаа. За, дөрвийн тогоо флаш хийн. Тэгээд ардаас нийт явуулна. Ардаас нь молотов явуулж байна. Шатан дээр яг молотов уналаа. Харагдахгүй байна. Ардаас нэг smoke явуулсан. Өө, нэг нь молотов явуулж, молотов юу вэ? Нэг флаш явуулж байна. Нэг харагдсан. Гой тэрхтээ унагая. Болж байна. Тэгээд миний бичлэг таалагдсан бол лайк, sub дараагаарай. Тэгээд бичлэг дуустал үзсэнд баярлалаа. Баяртай.